хата зүйлдөө бай. Бүрдээ дүнгэрийг гэмчин тэрвээ лайч болохгүй. Бурсахгүй бол болохгүй. Тэр сана, тэр шире, тэр сапа бай. Үнхээр тэгжэл бодж явдар байсан. Хинчээ дүмөж болгаад болгаад хэсэг нүхтэй хойлоад агуан жөрөө чахгүй болдаа суулаад урхийн үстэй хамстаа дуудаа Эмэл байсан үхчэл явсан гэнэл миний үсэг бас бай. Эхрий чандаа дуудаа хайх тэрхэн үйтэй бид хоохсан байсан тийм үү. Хинчээ дандаа хэн байхан чинтий байхан шиг бодаж явдар байсан. Хөгш байсан жохон байсан модар сайхан найстаа бид байсан тийм байсан модар чийсэн гэвэрэ би байдий. Арван чинтий ангийн андор би таныг мартахгүй бидний сайхан дурсам чиг хэч удаа чадахгүй. I'm